байхах ёсон. Он сайн амгалан болтугай. Дээр мөнхө тэнгэри дэвшин чинэхэн бүхүйгээс доор эдгүн эхийг өднин чинэхэн бүхүйгээс сүмбүрий күүдийг давн төтэй бүхүйгээс сүүн анаматтадайг шалчин төтэй бүхүйгээс үүтэн даясан гадгадайхан эхитэн өрөг тосы өргүнэн өсэг дасы тосаанам өөтө хэхэ бойнай донд өдэнд дэргүн суутугай. Хангай ханы топ бүхүйгээс хатамдадайг шалчин бүхүйгээс хайсан мутыг найл зүүр бүхүйгээс хангардыг дэгдээхэ бүхүйгээс хаан чингсийн цагсан хатан эхийн үлээсэн хай чудун эхтэй хад томур эчихтүү чин чудун эхтэй чингэл томур эчихтүү үүл нэвт уняахта өдгөн нэвт элчит торгон сарайт тосон амт өргөн сарайт өөхөн амт хатуу гойруулагч харангой гээгүүлэгч гэгэн чанарт гэр дилчит гадгадайхан эхэтэн өөх тосы өргөнөм эсэг дарсы тосаанам өөдлөх их жаргадан уньд орчих болтугай. Дайн ханы топ бүхүйгээс дадай танхсыг шалчиг бүхүйгээс байр хартхай дулдаг бүхүйгээс даргай дэхийг ишиг бүхүйгээс хадуун гудамтан дор орчин хамагдар жаясан гадайхан эхэтэн харайхийг аягаар тусааж халим өөхийг алгаар өргөж өлгийтүү энэ өдөр чиний үнцээ чин дуудаж үсгий чин дуртхийн үнэн шатгаан юувэ гэвэл нуурт жохсох олон алыг адуутай болгомо нутгаан ижилх омогтуу чээрэг хөнгүүттэй болгомо задгай туслах хун цагаан хоногтай болгомо дан сайт хонгор сэчин охидтай болгомо хадуун ами минь мөнх болгож харайх барайх өмчий минь нянг болгож хайрдах таван хошуу мал минь хангай зоог бүрхэн гадна байх мал минь гадуу мэт өсөж гахай мэт таргадаж гадэр усыг бүрхэх болтугай. Хормой минь хутагтай болтугай тохой минь тостой болтугай. Хурай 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 алтатый гэдэж амтатый гэдэж аштын жаргалан гин дунд аах болтугай. Цөмбрууд мэтүү батугуудамта сүүн далай мэтүү баян хөрөнгөтэй болгому. Тасархайг минь задгаж тамтархайг минь нөхөх үгээшний минь байжуудаж өрөвсний минь олгох дундий минь түүргэж дутуг минь хүйцээх мөгсий минь дэгдрүүлэж төгс бүрэн болгому. Хурай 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 хөрөнгийн эдвэл баян цуглаж хөгжим даяар энх жарах тугай жогдор ихтэй буур дуулуу ихтэй буха дуу ихтэй нохой дээд их татраг дэлэн ихтэй буу хонтой сайт үхөр хонгоо хөгт үнэ дан хэсэн даг икэрсэн ишиг бэйчсэн бэрүү төлчсэн тулг бойлсэн бутга чандам нар буулчих цагаан хулгам эрднээр баах эрдэмт тогс энэ бүхэн эрхэм дүйлэс эдийн хэл шиг орчих болдугай. Хурай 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 хурай.